Эхлээд тэр газар зүүн байрлал гэдэг дээр нэг зүйл асуугаад байна. Энэ өмнөх хуулиас шин газар зүүн байрлал гэдэг дээр нь юу өөрчлөгдсөн бол гэж. Энэ жишээлбэл Монгол улсын Овсын чицарган гэдэг юм уу, Монголын одоо сэлэнгийн өвөрт биш одоо зөгийн балч гэдэг юм уу, ийм байдлаар одоо барааны тэмдэг авнаа гэж ойлгодож гинөө, энэ зөв үү? Уул нь бол би нэг хилц эхний хилцүүлэгэн дээр нь юунаас асуусан юм л да, цахимаар. Тэгээд хариулт бас тодорхой аваагүй. Тэр Монгол улсад нийтээр мэддэг бараа гэдгийг одоо юу гэж ойлгож байгаа вэ гэдгийг бас би асуумаар санагдав. Нийтээр мэддэг бараа гэдэг. Гадаад улсуудад болох тэрийг бол ингээд бүр жагсаалт гаргаад баталсан байх юм байлээ л дээ. Тэгэхээр ихэнх гадаадын компаниуд чинь за манайхыг одоо нийтээр хүлэн зөвшөөрөгдсөн бараа гэж ойлгож байгаа гэж би мөгцөцөг гишүүнээс бас асуусан. Тэр энэ жагсаалтыг хэн баталдаг юм бол одоо тийм зүйл байна уу гэж. За хэрвээ тэрийг одоо тэр жагсаалтанд ороогүйгээ мэдж байгаа бол өөрөө тэрийг мэдүүлээд тэр барааныхаа тэмдэгтийг Монголд одоо өгөх юм билээ шүү дээ. Би одоо тэгж ойлгосон. Одоо тэр жагсаалтанд хэрвээ байхгүй байгаа бол тэр одоо гадаадын одоо нийтэд хүлэн зөвшөөрөгдсөн барааны тэмдэг эзэмшигч хүн юу компани гэсэн үг. Тэгвэл одоо Монголд ирэх ашиг хамгаалагдана гэж ойлгогдсон. Тэг энэ 2 минут учраас ингээд асах зүйл маш богинохон байна л да. Тэр энэ барааны тэмдэгтлэр тэр газар зүүн байршлын хувьд бол өмнөх хуулиасаа юугаараа ялгаатай бол сайжирсан бэ? Өмнө нь бол одоо гадаадд ялангуяа Монголын бараа бүтээгдэхүүний газар зүүн байршлаар нь бүртгүүлэх тийм боломж байдгүй байсан юм шиг байгаа юм. Одоо энэ хууль гарснараа ямар давуу тал гарч ийна гэдэг асуу юм.